Олон улсын хүүхдийн найрамдал цогцлбарт энэ жил 4 ээлжээр 1800 гаруй хүүхэд амарсан байна. Тус төв коронавирустэй холбогдуулаад улсын онцгой комиссаас гаргасан түр журмыг баримтлан ажилласан юм байна. За өнөөдөр найрамдал цуслан зуны хаалтаа хийлээ. Энэ үйл явдлаас манай шууд сурвалжлах баг мэдээ дамжуулж байна. Өнөөдөр бол найрамдал цуслангийн 4-р ээлжийн хаалт болж байна. За улсын онцгой комиссаас гаргасан түр журмын дагуу энэ жил найрамдал цусланд амрах хүүхдүүдийг бол тодорхой одоо шатлалын дагуу зөвшөөрсөн байгаа. Ямар нэгэн элемент дор хүүхдүүдийг амраа. Тий, улсын онцгой комиссаас гарсан цуслан ажилуулах түр журмын дагуу бүх цуслангууд ажиллаж байгаа. За анх цуслан нэг зөвшөөрлийг одоо нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу бид нар бүх зөвшөөрөл аваад за энэ жилийнхээ цуслан 104 ээлжийг авч ажилуулах болно гэсэн за зөвшөөрлийн дагуу бүгдээрээ бас энэ журмаа хатуу сайн баримталж энэ ээлж аюулгүй эрүүл орчинд хүүхдүүдэд авч амраалаа. За өнөөдөр 2020 оны 104-р ээлж байна. Өнөөдрөөр ингээд дуусч байна. За энэ найрамдлыг сонгож ирсэн бүх хүүхдүүдэд баярлалаа гэдгээ хэлье. За ирэх сум одоо эргээд энэ найрамдалтай уулзахыг бас ёроё. Баярлалаа танд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Олон улсын хүүхдийн найрамдал цогцлолд энэ жил 1800 орчим хүүхэд амарсан байгаа. Энэ жилийн найрамдал цусланд амарч байгаа хүүхдүүд тодорхой дэглэмийн дараа амарсан. За мэдээж цусланд амархаар хүүхдүүд их зөв олон зүйлийг сурч мэддгээ боловсрдог. Хүүхдийн хүмүүжил юу хэрхэн нөлөөлдөг гэж та боддог вэ? Хүүхдийн юм цуслангууд бол ердөөсөө л хүүхдийн зүгээр нэг чөлөө цагаа өнгөрүүлэх биш. Энэ бол ердөөсөө л хүмүүжлийн нэг арга хэлбэр. За дээрэс нь найрамдал цуслан бол өөрөө маш их өндөр онцлогтой. Манай Монгол улсын хамгийн одоо олон жил урт хугацаанд одоо энэ үйл ажиллагаагаа явуулж байгаа тогтсон хөтөлбөрүүдтэй олон улсын туршлагуудыг нэвтрүүлсэн, олон улсын бас хүүхдүүдийг бас ачирж хүүхдүүдийг ч гэсэн нилээдгүй задарж өгдөгөр их онцлог байдаг. Цаашдаа ер нь Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нэг тусгагдсан асуудал бол ердөөсөө энэ хүүхдийн найрамдал хоёр цуслан хөсгөл далайн ирэг дээр бас барих ийм хөтөлбөрийг одоо бас төвшүүлсэн байгаа. Сургуульсаа фах үргэлжлүүлэн та бүхэнд амарч хүүхдүүдийн сэтгэлийг хүргэх болно. Би энэ жил найрамдал 5 дахь удаагаа амарж байгаа. Тэгээд хэдийн өмнөх жилүүдийнхээс өөр байгаа ч гэсэн буцаа цуслан маань ер нь арай өөр дүрм журамтай ч гэсэн айгүй хэвээрээ байгаад баяртай байна. Найрамдал цуслан амарсаар юу сурч мэдв? Би бол найрамдал цуслан 8 настайгаас хойш амарсан. Тэгээд 8 настайгаас хойш өөрийгөө ер нь энэ цуслангаас олсон гэж боддог. Авьяасаа хөгжүүлж нээж тий. Зөндөө олон спортоор хичээлж энэ цуслан намайг ер нь аягүй хөгжүүлсэн гэж боддог. Найрамдал цусны хамгийн бяцхан амрагч Нандин байгаа. Тэгэхээр найрамдал цусланд амарснаар чиний хувьд юу сурч мэдв? Юу нь хамгийн гоё вэ? Одоо миний хувьд болохоор тэр одоо тийм ирээдүгийнхаа тэр найзыг олдог нь одоо их сонирхолтой санагддаг тийм үнэмчийн тийм найз нь нэтэрэг олох надаа их сонирхолтой. Тэгээд ер нь бол надаа ингээ өглөөний дасгал, найзууд гэд бүх юм надаа их хөчлөлтэй санагддаг. Энэ жил олон улсын хүүхдийн найрамдал цогцлбор дээр 1800 орчим хүүхэд амарсан байгаа. Улсын онцгой комиссаас гаргасан дэглэмийн дагуу тодорхой журмыг боловсруулан хүүхэд бүр одоо амны хаалтыг зөөж, за тодорхой дэглэмийн дор зай хооронд хүн хоорондын зайг баримталж амарсан байгаамаа бид сурвалжлага олон улсын хүүхдийн найрамдал цогцлбор дээрээс шууд дамжуулан үзүүллээ.